Одоо болохоор би ингээ сонгон руу авч явах цөмөрөө бэлтгэж байна. За ингээд хамгийн эхэнд мэдээж заалны пүүз, заалны пүүз. Тэгээ энийгээ хийх уд хайгаад явчлаа. За ингээд энэ уданд хийчихлээ. За энийгээ энэ цүнхэндээ хийнэ харахгүй маа. За ингээд юм шиг хийчлээ. За ингээд хийснийхаа дараа нүдгөвч. Нүдгөвч бол мэдээж аймар хэрэгтэй за юу. За тэгээд нимгэн амс заалны пүүзэнд нимгэн амс байхгүй бол ордоггүй. Тэгээд миний шорт. За тэгээд дараа нь болохоор миний өмсгөлөө харуулж байна. Одоо ингээд өмснө гэж байна. За тэгээд ийм самаа гэж энэ засаж манай самаараа жоохон самнадаг. Нийлүүр орж. За тэгээд за энэ яг зүгээр жоохон нүүрээ жоохон мат болгочихсон. Жоохон мат болгосон гэхгүй бол ингээд завсарсан болохоор ялзраг гэлтнүүд аягүй байсан. Тэгээд ингээд жоохон мат болгочихсон байгаа шүү. Sorry. За тэгээд цүнхэндээ хийх осор виртуалийн бөмбөг нэхмэл манай анаа нэхэж өгч байсан. Аймар хөөрхөн. Одоо тэгээд би ингээд цүнхэндээ зүүж байна. Ингээд цүнхэндээ зүүж байна. Аймар хөөрхөн байна. За тэгээд дараа нь тэгчээ авч явах болчихсон. За тэгээд энэ уруулынхаа глоссыг авсан, энэ глосс нь хатсан зүгээр зүгээр нэг алайтай шүнхэн мөнгө болохоор аймар гоё. Тэгээд ингээд миний цонх ерөнхийдөө бол ингээд бэлэн болсон. Тэгээд ингээд цахилгаандаа за ингээд өөрөө шумга шумга гээд явнаа. За энэ хатангийн зурагтай гэсэн би ингээд хараар нь үүрдэг шүү. Тэгээд bye. Дараагийн.